Монголоосоо дахин үйлчлэл өчөө. Монголын ард түмнээс дахин үйлчлэл өчөө. Монгол ардын намын төлөө саналаа өгч бүрлэсхийн засгийн газрыг байгуулах энэ сайхан боломжийг олгосон ард түмэндээ баярлж байна. Баярлж байна. Монголын төрийн эрх барих дээд байгууллага бол Монголын парламент. Парламентын эрх мэдэлд ямар ч хүн алдах эрх байхгүй. Тийм учраас Монголын парламент шийдэх ёстой асуудлаа шийднэ гэж бодож байна. Тэгээ та бүхнээс баярлалаа. Намайг дэмжсэн ард түмэндээ бас их баярлж байна. Алдаа гаргасан ард түмнээс бас тэр жирийн нэг өрхийг өсгөөгээс тэр ээжээс ихэс би чин сэтгэлээсээ уучлалтгүйж хүлцэт өчөж байна. Бидрийг өршөөгөрөө. Дахин ийм алдаа гарахгүй төлөө дараа дараагийн засгийн газар хариуцлагатай зүтгэж ажиллана гэдэгт би итгэлтэй байна. За баярлалаа. За Монгол улсын ерөнхий сайд ухнаагийн хүрээ сүхийг өөрийнх нь саналаар огцруулахыг дэмжиж гэсэн саналын тамиолоор санал хураалт юм. За санал хураалт гэж шүү. За 17 гишүүн оролцож 13 гишүүн зөвшөөрсөн байна. За ингээд энэ санал дэмжигдсэн. За энэ санал дэмжигдсэн учраас тогтоолын төслийг уншиж танилцуулъя. Монгол улсын эх хурлын тогтоол. Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах тухай Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-ийн 1-р хэсгийн 6 дахь залт Монгол улсын эх хурлын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-ийн 1-р хэсэг Монгол улсын эх хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 99-р зүйлийн 99-ийн 4-р хэсгийг үндэслэн Монгол улсын эх хурлаас тогтоох нь 1. Монгол улсын ерөнхий сайд ухнаагийн хүрээ сүхийг огцруулсуугаа. 2. Ерөнхий сайдыг томилох хүртэлх үүрэгт ажил хүртэл үүрэгт ажиллаа гүйцэтгэж байхыг ухнаагийн хүрээ сүхт даалгасуугаа. 3. Энэ тогтоолыг 21 оны 1-р сарын 21-ний өдрөөс эхлэн дагаж мөрдсөгөө гэсэн юм. Тогтоолын төсөл байна. За ингээд Монгол улсын ерөнхий сайдыг өөрийнх нь саналаар огцруулах тухай асуудлыг хэрэлцэж дууслаа.